Өнөөдөр манай зөвчтэй би бол анх удаа бичлэг гэж байгаа. Тэгээд намус subscribe хийж like дараарай. Тэгээд хэдүүлээ цоошин цоошин survival episode эхлэх болно. Эхэлцгээе. Утсан дээр тохолж байгаа. Яач ба нат. Тэгээд анхны видео нэр яриа өгч нэр өгч магадгүй чиний цагт өгнөй басан хүнэл тодорхой. Open Genesis зайтуул орч ирлээ. За энэ газар жоо айлцгаая. Уей. Тот гацж шүү. Хний эпизод юм шүү. Тэгэд өөрийнхөө хэлтэй цагаан амтайч өрөөл манга дээр эпизод л тандаж яах. Тэгээд 66 м хэрэгтэй. 66 м хэрэгтэй. 11 м. Эхлээд дүүлээ. Байшинга байна. Байшинга байна. Тэр амуу юм байна. Тэмүү. Хамгийн гол нь байшин ормор хэрэг. Ямар төрлийн байшин бэ? Зак бол закаш. Нөгөөдөө тавиа хүч. Энэ нөхөр. Сап, сап, сап. Хачу, хачу, энэ нөхөр. Нөхөр. Сап. Спрей пшу. Я минуты. Ой, не мрить умей. Мен нуур л уртлаа. Йоо, дахил урц. Йоо.
Миний мод. Дас мото боловсруулъя. Тандра. Течушо. Башангын голын тэр хэлсний тэр хөтөлбөр яа их хань вау дөт дөт ой дөт вау дөт вау дөт манаха дөт наша суу хөнө сайн уу насагч авах гал өртөн бас махад юм уу гэж дотор над дээр суу суучи суу дотор суу суух царай ч юм талаг за юу нэ томчтэй чигч биш дунд зэрхийн нэг хэмжээний нэг юм за нэг юм Лео. Замч. Мотос тосолч тош. Амраснас.
сүн дуучлаа. Хамгийн гол нь дуучлаа ажиллаа шүү дээ. Эрэл жоо том болчихлоо. Тэвүр. За нэг юм хүү цагвартай ёо. Ёй. Кирэхэд зур зур таглаж. Яг 3 хоног ажимар. Тэгэл болоо төв. Та түр зур хүлээж байгаа. Биш нэг юм хэвчээрэг яс. Гурван бүлт алчи. Бүлтч. Чай. Гурван. Хонота байна уу? Чиний тавч болж гайгүй л дээ. Яй. Саяч юу? Оо, крипер. Oh my god, крипер. Гурван яаж болох вэ? 8 хонь. Хуурцр байна. Баг. Машинд багтаа тийм төл. Оо яг идчихжээ. Зомби. Хамгийн нүрүүч үл зомби. Пунч мөрөөд. Ийм батруулж. Кис цохнод. Yeah, I'm just cool. За тэгээд энэ удаагийн эпизод бол туслаа. Тэгээд лайк, subscribe дараарай. Гүйж шүү.